За сайн байцгаана хүүхдүүд ээ. Өсвөрийн зохион бүтээх лаборатори ахлах сургуулийн мэдээллийн багш Эрдэнэ Чимэг байна. За манай өнөөдрийн хичээлийн сэдэв бол давтамжтай зураг зурах, эвлүүлэх, засварлах гэсэн хичээлийг судална. За хүүхдүүдээ бүгдээрээ хичээлээ анхааралтай сайн сонсоод тэмдэглээ хөтлж яваарай. За бүгдээрээ байгалийн сэдвээр зураг туулж зохиомжлон бүтээж найзуудаа илгээцгээе. За энэ асуудлыг шийдэхийн тулд та бүхэн бага ангиас эхлээд зургийн хичээлдэр маш олон зурах, урлах олон чадвартай болсон учраас маш гоё зураг тууцыг бүтээгээд найзтай явуулж болно. Өнөөдөр бид яах вэ гэхээр зургийн програмуудыг ашиглаад ийм зураг тууцыг бүтээх энэ аргатай суралцах юм аа. За энэ удаад Paint.net програмыг бид нар ашиглана. За Paint.net програмыг өнгөрсөн жил та бүхэн бас судалсан байгаа. За тэгэхээр Paint.net програм дээр гол ойлголт нь болохоор давхраг, тэгээд түүнээр хэрхэн зураг зурах байдаг. Энэ чадвар бол та бүхэнд байгаа. За ингээ өнгөрсөн жилийн хичээлийнхээ мэдлийг бас сэргэн саний. За давхраг гэж чухам юу вэ гэхээр одоо энэ бол үндсэн суур давхраг байгаа. За энэ суур давхраган дээр бид нэр бас ийм тунгалаг давхраган дээр зураг зураад ингээд давхарлаад тавиад байна. За ингээд нэг давхраг тавилаа. Дахиад хоёр дахь давхрагаа тавилаа. За энэ хоёр маань ингээд нийлээд нэг л зураг мэт харагдаж байгаа. Энэ аргаар бүтээгдэж байгаа. Үүнийг бол давхраг гэж байгаа. Энэ бол зургийн давхрагууд гэсэн үг. За ийм байдлаар зургийн програм дээр зургуудыг бүтээдэг. За бүгдээрээ энд байгаа зургийг ажиглаж харцгаая. Энэ зурган дээр ямар объектууд, ямар хэсгүүд, ямар өнгүүд олон давтагдаа орсон байна вэ гэдгийг хамтдаа ажиглацгаая. За ингээд ажиглаад харахаар за аливаа зүйлсийг зөв сайхан байрлуулах олон арга байдгийн нэг нь бол давтамжтай гар байрлуулах арга юм. Зураач уран бүтээлдээ давтамжтайгаар байрлуулах энэ аргыг бол хэрэгэлсэн нь бол илт харагдаж байна. За тэгэхээр өнөөдөр бүгдээрээ Paint.net програм дээрээ бэлэн дүрс ашиглан байгалийн тухай зохиомж зургийг давтамжтайгаар аргаар бүтээцгээе. Мөн Paint програм дээрээ 5 хушуу малын тухай зургийн эвлүүлэх хийцгээе гэсэн ийм хоёр дадлага ажлыг хийж сурах юм аа. За эдгээр дадлага ажлууд бол сурах бичгийн 35-33 дугаар хуудсан дээр дасгал дүгнэлт хэсгүүд байгаа. Түүнийг уншиж судлаад ажиллаж үзээрэй. За ингээд Paint.net програмаа ачаалъя. За програмын үндсэн дэлгэц ингэж харагдаж байна. За энэ хэсэг бол зурагтай ажиллах төлөвлөд. За энэ эсвэл өнгөний хэрэгслүүд байна. За энд болохоор давхаргууд харагдана. За энд болохоор бидний хийсэн бүх үйлдэлүүд бүртгэгдэж харагдах хэсэг байгаа. За ингээд энэ ажлын утсыг авчдагч шинээр ажлын утас нээ. За энэ дээр 800, 600 гэсэн хэмжээ өгье. За ингээд ажлын утас нэгдэжлээ. За бэлэн дүрс ашиглан байгалийн зохиомж хийх гэж байгаа учраас эхлээд цаатлах нь фоно бэлдэж авъя. Дэвсгэрийг. За ингээд газрыг эхэл зурах гэж байгаа учраас ногоон өнгөө сонголоо. За түүл хэсгээс градиент төвлийг сонгоод за энэ командыг сонгоё. За тэгээд газраа зурж эхэлье. За газар маань тэгээд зураглаа. За ингээд энэ төр тавьчлаар тарна. За шинээр давхарга үүсгэе. За шинээр давхарга үүсгэх команд маань энд байгаа. Энэ new layer. За ингээд шинэ давхарга үүслээ. За энэ давхарга дээр бид нэр тэнгэрийг зурх гэж байгаа учраас өнгөө цэнхрээ сонголоо. За түрүүний командууд адилхан. За ингээд тэнгэрээ зурж эхлэе. За ингээд тэнгэрээ зурчлаа. За энтэй дарна. За энд тэнгэрийн артлын эмчекийг аваад үзье. Энийг авчгаа саяын лэр харагдахгүй буюу нуугдчихж байна гэсэн. Хэрвээ лэрийг ил харагдуулах бол заавал энэ чектэй байлгана гэсэн. За газар тэнгэр хоёрыг зэрэг харагдуулахын тулд энэ давхарлаад байгаа энэ хэсгийг нь устгаж өгч болно. За ингийн тулд selection төлөө сонгоод яг устгах хэсгийнхээ газрыг төвчүүлээд гараас дэлгэж туслаад. За ингэснээр газар тэнгэр хоёулаа зэрэг харагдаж байна. За гэхдээ энэ маань хоёр өөр давхарга дээр байгаа. Энийг нэг давхарга болгохын тулд энэ давхаргуудыг нэгтгэх командыг ашиглах хэрэгтэй. За давхарга нэгтгэдэг команд маань тэгэхэд хоёр давхарга маань нэг болж авчирчлаа. За одоо энэ фон дээрээ бүгдээрээ нар, тэнгэр, уул, үүл зуръя. За эхлээд уул зуръя. Ингийн тулд давхарга үүсгэлээ.
За ингээ илүү давхарга үүсгэх юм бол бас юм уу ашил хэрэггүй давхарга байх юм бол бид нар устгахтай delete layer гэдэг командыг ашиглана. За энэ 3 дугаар давхаргыг бас устгая. За ийм үйлдэл бас хийж болно. За одоо бүгд 2 дугаар давхарган дээр уул зурх гэж байгаа. За бидний зорилго болохоор бэлэн дүрс ашиглаад байгалийн зохиомж хийх гэдэг байгаа учраас энэ shapes гэсэн төлөвийг хэрэглэе. За shapes төлөв дотроос дүрсээ сонгоод за уул зурх гэж байгаа учраас энэ гурвалжин дүрсийг сонгоё. За гурвалжингаа зурлаа. За бидний энэ зурж уул учраас ногоон өнгөөр зуръя. Гэхдээ газраас хараад тод ногоон өнгө явъя. За ингээд уулаа зурх газар нь байрлуулъя. За ингээд дүүргэж бодъё. За дүүргэж боддог команд маань энд байна. За үнийг аваад за ингээд нэг уул бэлэг болчихлоо. За энэ layer 2 давхаргын нэрийг өөрчлөе. Ингийн тул дабл клик хийгээд за энэ дээр уул за уул. За одоо бид нар дахиад бас ингээд нэлээд хэдэн уул зургийг гэвэл дахин саяхан үйлдэлийг давтан хийхгүйгээр давтамжтай зургийн аргаар бусад уулнуудыг үүсгэе. За энэ бол гараар зурснаас програм дээр зурх нь бол маш хэлбэрхэн байдаг. За үүнийг хэлбэр болгож байгаа команд нь болохоор duplicate layer. За энэ duplicate layer гэдэг командыг сонгосноор нэг уул, 2 уул, 3 уул. За нийтдээ 4 уул зуръя. За энэ бүгд энэ давхаргууд маань бүгд уул нэртэй байгаа учраас эдгээрийн нэрийг нь солио. За ингээ уул 2 гэж нэрлэжээ. За мөн энэ давхаргаа идэвхжүүлээд энэ командыг сонгож болно. Энэ командыг сонгоход бас яг саяын харилцах цонхны хийж байгаа. За ингээд уул 3. За энэ дээр уул 4 гэж нэр өгч. За одоо уулнуудаа ингээд зэрэгцүүлээд байрлуулъя. За тэгэхэд бол уул 2 гэсэн давхаргаа идэвхжүүлээд за эндээс movie selection tool-ийг сонгоод эхний уулыг хэвэдэшгээ зөөж байрлууллаа. За уулууд маань өндөр нам янз янз байдаг учраас энэ уулаа жижигхэн уул болгоо. Урьдчилжээ. За ингээд enter дарна. За уул 3 гэсэн давхаргаа идэвхжүүлээд selection tool-ээ сонгоод уул 3-аа зөөж байрлуулъя. За ингээд enter. За уул 4 гэсэн давхаргаа сонгоод 4 дахь уулаа хэсгээ байрлуулъя. За 4 дахь уулаа болохоор арай бус уулнаас өндөр том уул үсгий. За enter тарч. За уул маань бэлэн боллоо. За одоо бүгдээрээ үйл зуръя. За үйл зурханд бол шинээр давхарга үүсгэх хэрэгтэй. За шинэ давхарга үүсгэх команд маань энд байна. За энэ давхарган дээр үйл зуръя. За бас бэлэн дүрс рүүгээ очоод үйл зурх бэлэн дүрс юу байна? Харъя. За юм шууд бэлэн үйл зурх дүрс байхгүй учраас энэ ижил ойролцоо энэ төрлийн дүрсийг ашиглая. За үйл маань цагаан өнгөтэй учраас өмнөний сонголт цагааныгаа сонголоо. За энд нэг 3 дүрс арай хэрэггүй илүү байна. Тэгэхээр энийг устгачээ. Ингийн тул selection tool-ээ сонгоод гараас delete төшлөөр дарчихна. За мөн үүлээ цагаан өнгөөр дүүргэж бодъё. За энэ layer 6 гэдгийг нь үйл болгоод нэрлэжээ. За энийг бас нэг давталтай зургийн аргаараа давтамжтай зургийн аргаар энэ үүлээ хоёлаа тавьчих. Duplicate layer 1 2. За 3 үүлтэй боллоо. За 2 энэний нэрийг нь солиё. Үйл 2 гэж нэрлэжээ. За энийхээ нэрийг солиё. Үйл 3 гэж нэрлэжээ. За үүлнүүдээ зөөж байрлуулъя. Тэгэхэд бол за үйл 2-оо идэвхжүүлээд movie selection tool-ийг сонгоод за энэ үүлийг энд тавиад өшөө жижигрүүлээ. Энэ үүлээ жижигрүүлээд жоохон дэшээ байрлуулъя. За ингээд enter тарчин. За үйл 3 гэдэг давхаргаа идэвхжүүлээд энд үүлийг байрлуулъя. За энэ үүлээ болохоор за ингээд байрлуулж. За enter. За одоо энэ бэлэн дүрсэн дотор харахаар одоо нар зурхаар нартай ойролцоод
дүрс бол ховорхон байна. Гэхдээ энэ дугуй дүрсээр зурх боломжтой. Гэхдээ энэс өөр гоё нар зургийг бол бас өөр програмуудаас бэлэн зураад оруулж ирж болно. За бидний хамгийн өндөр хэрэгэлдэг Word програм байна. За энэ дээр нартай ойролцоо дүрс insert дотроос shapes гэдэг сонгоод энэ дүрсийг авъя. За энэ дүрсээ зураад өнгийг нь сонгочих. Өнгийн шар нар болгоё. За энэ дүрсээ компьютер яхан програм дээр очиод за шинэ лэр үзгээд тэр лэр дээр байрлуулъя. За нарныхаа хэмжээг хайтайхан хэмжээтэй хэмжээтэй болгоё. За энэ лэрийг нар гэж. За ингээд бидний байгалийн зохиомж зураг маань бэлэн боллоо. За бидний хоёр дахь зорилго болохоор зургийн эвлүүлэг хийх байгаа. За зургийн эвлүүлэг хийх гэж байгаа хүн тухайн сэдвтэй холбоотой зургуудаа цуглуулад нэг хавцанд хадгалсан байх шаардлагатай. За зургаа бол янз бүрийн их хөвсүүдээр цуглуулж болно. Өөрөө цаасан дээр гараараа зураад түүнийг гар утсаараа зургийг аваад нэг хавцанд оруулж хадгалсан байж болно. Эсвэл камер гар утсаараа авсан зургийг бас хадгалсан байж болно. Эсвэл интернетээс зургуудыг татаж аваад хадгалсан байж болно. За багш нь өнөөдрийн хичээл зориулаад 5 өвшөө маллын зургуудыг бэлтгэсэн байгаа. Лэр import from file гэсэн командыг сонгоно. За энэ командыг сонгонгуудаа тухайн зураг хадгалсан фолдер руу нээж өгнө. За би энд хадгалсан байгаа. За энэ фолдер дотроос за энэ зургийн дотроос би бүх зургуудаа зэрэг сонгож болно. За эхлээ ямаа гэдэг зураг сонголоо. Контрол төвчлөрийг дараад хоныг сонголоо, өхрийг сонголоо, тэмээ сонголоо, адууг сонголоо. За тэгээд офер гэдэг төвчлөрийг дарахаар. За зургууд маань энд ороод ирсэн байна. За энд нэг давуу тал байгаа. Ингэж энэ командыг ашиглаж оруулж ирснээр саяын зургууд маань бүгд яг хадгалагдсан нэрээрээ давхар болгон үсгэж орж ирдэг. Ийм учраас эндээс давхарганы нэрийг зайлах гэсэн илүү ажлаас чөлөөлөгдөж байгаа. Бидний ажлыг хөнгөлүүлж байгаа гэсэн. За одоо хэдүүлээ ямаа гэсэн зураг маань идэвхтэй байгаа. Энэ давхарга маань идэвхтэй байгаа учраас ямаагаа зохих байранд нь байрлуулъя. За тэгэхээр энд ингээ байрлал харахаар энд атлын дэвсгэр өнгөний цагаан өнгөлөх зохимжгүй онцгүй байна. Тийм учраас энийг нь арилгая. Энийг арилгаж харагдахгүй болгосныг нь бол тунгалаг зураг гэж нэрлэж байгаа. За яаж энэ зургийг тунгалаг зураг болгох вэ гэхээр зургийн хэрэгсэл дотроос энэ командыг сонгоно. Match command. Сонголоо. Зурган дээр нэг клик хийн. За ингээд харахаар энэ ямаг тойрсон юм зураас гүйж байна. Энэ маань нөгөө төвчүүлсэн байдал. За энд бас нэг зүйлийг анхаарах хэрэгтэй. Энэ 50% гэж харагдаж байна. Энийг ихсгээд үзье. Ихсгээд үзэхээр ямааны хөл нүүр энэ дээр харагдахаа болж байгаа гэдэг чинь алга болно, устна гэсэн. А энийг багасгаад үзье. Бас хэд багасгachаар ямааг тойрсон юм цэнхэр хүрээ үлдэнэ гэсэн. Тийм учраас энийг яг зохимжит байрлалд ингээд зураг харцгаад байрлуулад тэгээд гар дээрээс delete төвшлөрөө дарна. За ингэнгүүт цаатлал тоон арилаад тунгалаг зураг болж хувирч байна. За энд бас нэг зүйл байна. Энэ ямааны энэ доотлолт байгаа энэ ямаа гэсэн бичиг энийг зураг хоёр бол хэрэггүй зүйл бид нар. Тийм учраас энийг нь арилгах хэрэгтэй. За энийг арилгахын тулд selection tool-ээ сонгоод энийг ингэж итвчүүлээд гараас delete төвчлөр дарна. За ингээ боломжтой болчихлоо. За ямааны маань хэмжээ арай жоохон том харагдаад байгаа учраас энийг арай жоохон жижигрүүлье. Жижигрүүлээ жоох энэ буланлууд нь цахаж барилгач. За миний зургийг зөвхөн байранд тавихын тулд хонь гэсэн давхаргаа итвчүүлээд за миний зурган дээр очиод татаад аваад ирсэн чинь энэ маань бэлэн тунгалаг зураг гэжээ. За энэ бэлэн тунгалаг зургийг бас авч ашиглах боломжтой. За мөн өөр зургийн програм дээр тунгалаг зураг болгож хадгалах боломжтой байдаг. За тунгалаг зургнууд бол PNG гэсэн өргөтгөлтэйгээр байдаг. За ингээ энэ төр тарчээ. За яг энэ үйлдэл дахин тавтан хийснээр бид нэр энэ зургийнхаа зохимж байрлалыг байршуулах боломжтой. За өхөр гэсэн давхаргаад итвчүүлээд өөрийнхөө зургийг тавьчихлаа. За сая үйлдэлийг тавтан хийн командаа сонголоо. Delete дарлаа. За энэ зургийн хэмжээг нь жоохон
За ингээд зургийнхаа хэмжээг жоохон жижигрүүлээ. За мөн жоохон ишгнэ болчихъя. За энэ төрчих. За дараах нь тэмээ. Тэмээ гэсэн давхаргаа идэвхжүүлээ. Тэмээгээ авчираад энд байлуулъя. За саяхан үлийг давтыгээд тунгалаг зураг болгож хуургая. За тунгалаг зураг бол одоо төлөв идэвхжүүлээд тэмээнийхээ хэмжээг баг зэрэг жижигрүүлчихье. За ингээд барилуулчих. За одоо хамгийн зүйл адуу гэсэн давхаргаа идэвхжүүллээ. Тэгээд дугаан тавьчираад надууны хэмжээ болохоор арай жоохон жижиг байгаад очиж жоохон дамжуулж. За ингээд. За ингээд өнөөдрийн бидний хийх ёстой ажлууд маань ингээд дуусч байна. За хийсэн зүйлээ одоо бид нар хадгалах шаардлагатай. За хадгалахад хоёр янзын аргаар хадгалан түүнийг хийж өгье. За ингээд save file save. За ингээд хамгийн түрүүнд хаана хадгалах нь фолдероос авч байна. За би D дискний мэдээллийн технологи гэсэн үзэгсэн энэ дотор хадгалъя. За ингээд зураг гэсэн нэртэйгээр хадгалчихъя. Зураг гэсэн нэртэйгээр хадгалъя. За энэ өргөдөлт нь PDN гэсэн өргөдөл харагдаж байна. За ингээд зураг маань хадгалагдчихлаа. За хоёр дахь нь save as. За зураг 1 гэд нэрлэжээ. Зураг 1 гэд нэрлэжээ. За өргөдөлийг нь өөрчлөе. JPG гэсэн өргөдөлтэй болгож өөрчлөе. За ингээд save. За ингээд өгөөд дарна. За энэ юу давхаргуудыг нэгтгэх үү гэж очиж yes. За ингээд сая энд байсан давхаргууд бүгд нэгтгээд ганцхан зураг болж харагдаж байна. За ийм хоёр янз аргаар хадгалах боломжтой. За энийг хаагаад саяхан хадгалсан зургуудаа нээж үзье. D дискний мэдээллийн технологи гэсэн дотор за саяхан бидний хадгалсан хоёр зураг харагдаж байна. За зураг гэсэн эхний юуг харъя. За ингээд програм дээр ийм давхаргууд нь ил харагдаж байна. Энэ бол дахин эргэлж ороод энэ дээр бас янз бүрийн засваруудыг хийх бүр боломжтойгоор хадгалагдсан гэсэн үг. За нөгөө зураг нэгэд үзье. Ингэнгүүт ерөөсөө ганцхан давхаргатай зураг учраас шууд ингэж нэгдэж харагдаж байна. За ингээд өнөөдрийн бидний дадлага ажил дуслаа. Хэрвээ та нарын компьютер дээр PaintNet програм маань байхгүй байгаа бол доорх хаягаар татаж авч болно. Мөн тэгээ энэ програмаа хэрхэн яаж суулгах вэ гэдэг заавар нь болохоор мэдээллийн технологи 7 дугаар анги сурах бичгийн 38 дугаар хуудсанд байгаа. Түүнийг бас ашиглаарай. За та бүхэн цагаан сар гэсэн сэдвээр зураг хуудсыг зохиомжлон бүтээж багшдаа найзуудаа илгээгээрэй. За дараагийн хичээлдээр асуулттай зураг хэрхэн яаж бүтээх тухай бид нар судлах болно. За анхаарал хандуулсан та бүхэнд баярлалаа.